Саншиндын музей үзмрүүд Бээжинд ирсэн байна. Өнөөгийн Сычуан мужийн Гуанхан хотын нутаг дэвсгэр байрлах Саншиндын хотын тууран 20 дугаар зууны дэлхийн чухал археологийн олдуруудын нэг тооцогддог. Одоогоос 3000-аас 5000 орчим жилийн өмнө буюу хүрэл зэвсгийн үед хамруулж үзэх энэхүү тууран 12 квадрат километр талбайтай бөгөөд эртний шүү улсын соёл иргэншлийн үлдэгдэл гэж үздэг. Туураас хүрэл, алт, хаш, чулуу, шаазан, зааны яс зэргээр чутгсан янз бүрийн уурлал бүхий том хэмжээний баг, титэм, хүний шуумлаас гадна бусад эдл хэрэгцэл, үнд ховор зүйлс олон тоогоор олдсон байдаг. За өн хүний шуумлын хувьд уурал нь маш өвөрмөц, нүдэн том, чихэн том, гарын алга нас том харагдаж байна. Тэгээ биеийн нарийнхан галбирдаг. Тэгээ дээлийн хөөг нь харвал маш нарийн зурсан хөө харагдаж байгаа юм байна. Жишээлбэл эдгээр багуудын хувьд гэхэд уралдын хувьд ижил төстэй тухайн үеийн уралдын бас нэг дэг тогтсон байгаа юм шиг харагдаж байна. Бүтээлүүд ерөнхийдөө абстракт шинжтэй, урлагийн гоо зүйн хувьд чамин гоёмсог байгаа харж болно. Арга техникийн хувьд ч маш боловсронгүй. Иймэрхүү гулд төрж харсан нүдтэй багууд туураас одоохондоо 3 ширхэг олдоод байна. Үүнийг зарим судлаачид алсыг харах, голыг харах, хурц хараах төлөөлж байна гэж үздэг юм байна. Туураас им хүрт хэлбэртэй олдвор 6 цэрхэг олдсон. За археологчид хоёрын засаг зэлүүд нийлүүлээд бүрэн бүтэн болгосон юм байна. Үүнийг зарим судлаачид нарны бэлэгдэл гэж үздэг бол зарим нь харин тэрэгний хүрдэг гэж тайлбардаг ажээ. За Монголоос ирсэн нэг дүүтэй таарлаа. Тэгээ минь өөрийгөө танилцуулна уу? Намайг Цагаан Сүлт гэдэг. Би 11 настай. Монголд Улаанбаатарт аль сургуульд сурдаг вэ? Яармагийн Шинэ Монгол хармаа фүжиг гэдэг сургууль. За тэгээ өнөөдөр музейгээр тойролцдог юм аа. Би өмнө Монголд байхад ийм том музейд бол өмнө очиагүй. Маш гоё санагдаж байна. Тэгээ аль төгөө олдвор нь чамд их хүн суугд үлдээсэн үү? Баг. Зөндөө багууд байж байна. Тийм. Тэднэр нь би хараад амар гайхаад одоо энэ юу жирэсэн бол гэх шашин шүтлэг гэдэг миний өөж юм. Төөрийн олдвруудын тоо олон, авар хэмжээ том, уур техник боловсронгүй, загвар хийц өвөрмөц байгаа нь судлаачид болон сонирхогчдыг алмааруулж байгаа юм а. Олон тайлга дагуу онцлог дагуулсан хүүцгэл нь Саншиндын музейгийн 269 бүтээлийг дэлгэн үзүүлж байна. Өнөхөн үзэгдэл нь өнөө жилийн 10 сарын 10 болтол дэлгэгдэхээр байна.